ойлгоё. За, нийгмийн даатгалын ерөнхий хуульд одоо өөрчлөлт оруулах шинчилсэн найруулга орж ирж байгаа. Мэдээж энэ бол нийгмийн тэр чигтээ бүхэлдээ хүлээж байгаа хууль. За, хүн амын цонх үе нэгдэж байна. Гурван хөдлөмөр эрхэлж байгаа хүний нийгмийн төлсөн нийгмийн даатгал нэг хүний тэтгэврийг төлж байна гэдэг юм уу? Маш олон мэдээлэл бас иргэдэд байгаа. Нийгмийн даатгалын сан хөрөнгөгүй болсон байна гэдэг ийм мэдээлэл байгаа. Үнэхээр бид хөлмөрсөн хөлсийнхаа төлсөн нийгмийн даатгалынхаа хэмжээгээр тэтгэр авдаг цаг хизээ ирэх вэ гэдэг зүйлийг олон нийт маань асууж байгаа. За, өнгөрсөн чуулганараа бид нар ахмад тасны тухай хууль болон нийгмийн албачин тухай хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих ажлын хэсэг байгуулаад ажиллаж явахта хөдөө орон нутгаар явж ах модуудтай уулзаж яхад тэтгэврийн зөрүүгээ хизээ арилгах юм бэ? Хувь тэнцвэлсэн тэтгэврийн тогтолцоогоо хизээ засах вэ гэдэг юм уу? Маш олон асуудлыг бидэнд тавьж байсан. За, юутач энэ хүү тэтгэврийн шинжилгээ хийхээр энэ хүү хууль нөхцөл маань чуулганы нэгдсэн хуралдаанаар орж ирж байгаад үнэхээр их баярлаж байна. За, уржигдөр бас бид байнгын хорооны хуралдаанаараа хэлэлцсэн хэд хэдэн асуудлыг ярьсан. Би нэгэнт олон нийтэд мэдээлэл өгөх бас үүрэгтэй энэ чуулганы тахимд сууж байгаа учраас хэд хэдэн зүйлийг би дахин асууя. Яг өнөөдрийн байдлаар нийгмийн даатгалын сангийн мөнгө хичнээн хэмжээгээр тоологдож байна вэ? Бид үр ширнийхээ асуудлыг эцлэн шийдвэрлэж чадсан уу? Цаашдаа хуулинд өөрчлөлт орсноор нийгмийн даатгалын сангийн үлдэгдэл үржих, өсөх тэр боломжийг бий болгож чадах уу энэ хуулийн төсөл маань? За, нөгөө талаар гадаад улс оронд ажиллаж амьдарч байгаа иргэдийнхээ нийгмийн даатгалын асуудлыг хэрхэн яаж зохицуулах вэ? Өнөөдөр нийгмийн даатгалын сангийн үйл ажиллагаа энэ хууль батлагдсанаараа зөв зохион байгуулалтанд орж бусад яамдуудтай харилцан хамааралтай байгаа асуудлуудыг шийдвэрлэж чадах уугүй юу гэдэг нэг асуулт байна. За, нөгөө талаар мөн нийгмийн болгоом байгууллагын орооны гишүүний хуваар хөгжлийн бэрхшээлт иргэдийнхээ асуудлыг ихээхэн анхаарч ажиллаж байгаа. Энэ дээр хөгжлийн бэрхшээлтэй хүн төлбөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд асарч байгаа ижил аав бол хөтөлбөр эрхлэх ямарч боломжгүй байдгаа. Эдгээр ижил аавыг нийгмийн даатгалд хамруулах тэр боломж хуулиар хэрхэн яаж зохицуулагдсан бэ? За, зүйл заалт орж ирсэн байсан. Гэхдээ би олон нийтийн мэдээлэл хүүднээс ийхүү асууж байгаа. За, хоёрдугаар нийгмийн даатгалаас тэтгэр тэтгэмж олгох бас хуулийн төсөл байгаа. Энэ дээр нэг зүйл заалт байгаа. 16 хүртэлх насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд асарч байгаа ижил аавд тэтгэмж олгодог. Монгол улсын хуулиараа үндсэн хуулиар 1-18 нас хүртэлх хүнийг хүүхэд гэж нэрлэдэг байгаа. Гэтэл энэ хуулиар болохоор 16 хүртэл тэтгэмж олгочоод 18 нас хүртэл тэтгэмж олгохгүй байгаа. Энийг энэ зохицуултаар шинжилэн засаж шатсан уугүй юу гэдэг зүйлийг асууя. За, тэгээд дараа нь хариултаа авчаад нэмж асууя. Баярлалаа. Зарлмаа гүшүүний асуултанд аюул сайхан сайд хариулъя. За, нийгмийн даатгалын сангийн энэ удирдлага менежмент хяналт бол маш чухал л да. Энэ бол ерөөсөө нийгмийн хамгааллын одоо том зорилгоч үүрэгтэй. За, энэ бол ашиг орлого олох юм чиг үүрэг бизнесийн санаа байх ёсгүй. Хамгийн гол нь за, мэдээж энийг бол арвижуулах шаардлага бол байгаа. Гэхдээ арвижуулахдаа одоо хяналттай ингэж арвижуулнаа. За, тийм учраас энэ хуулийн төсөл дээр энэ ямар одоо их үсрт хөрөнгө оруулж арвижуулах уу гэдэг нь хамгийн түрүүнд одоо баталгаатай их үсрүү рүү ах ёстой. За, хоёрдугаар дэм дээр нь бол олон нийтийн бас хяналттай хийх ёстой гэдэг зарчмыг барьсан. За, нэгдүгээрт бол засгийн газрын үн цаас, за, хоёрдугаар төв банкны үн цаас, за, гуравдугаар төрийн сандах одоо хадгаламжийн мөнгөн хадгаламж, за, дөрөвдүгээрт бол системээ ач холбогдолтой одоо арилжааны банкыг Монгол банкны одоо зөвлөмжөөр гэсэн ийм одоо асуудлуудад хөрөнгө оруулахар ийм зөвцүүлтийг хийсэн байгаа. За, нийгмийн даатгалын санг ер нь бол олон нийт бол их бодлоонтой, за, ер нь бол дампуурсан мөнгөгүй байгаа өртөө гэдэг ийм түгээмэл ойлголт бол байдгаа. За, бодит байдал дээр одоо нийгмийн даатгалын санд бол чөлөө төлөлдөгдөл нь 993.2 тэрбум төгрөг байна. За, энэс бол тэтгэврийн даатгалын сан дээр 467 тэрбум, тэтгэмжийн даатгалын сан дээр 117.5 тэрбум, үйлдвэрлэлийн ослын мэрэгчлээс шалтгааллах өвчний даатгалын сан дээр 362.1 тэрбум, ажилгүйдлийн даатгалын сан дээр 38.3
тэрбум төгрөг гээд ийм одоо үйлчлээд үлдгэлүүд байна. За манай сам маань бол энэ 2022 оны байдлаар бол ашигтай ажилласан байгаа. За төлөвлөгөө бол 200 орчим тэрбум төгрөгийн алдагдaltaй төслийг баталсан. За гүйцэтгэлээрээ бол ямар ч байсан сам маань за нэг 100 шахам сая төгрөгийн одоо ашигтайгаар ингэж бол гарсан. За цаашдаа нийгмийн даатгалын санг аль болохлээр одоо төсвийн татаас багтаагаар дотоод нөөц боломжоор одоо ингэж удирдлага зохион байгуулалтыг нь зөв менежментийг хийснээр үр дүнтэйгээр ингэж авч явах боломжтой гэж ингэж үзэж байгаа. Энэ чиглэлээр олон одоо зохицуултууд шинэ хуулийн төсөлд орсон байгаа. Улсын төсвийн татаасаар нийгмийн даатгалын сан бол зөвхөн одоо энэ 1995 оноос өмнө одоо тэтгэвэр тогтоолгсон хүмүүсийн тэтгэвэр, мөн түүнчлэн цэргийн албаа агчдын тэтгэврээ одоо улсын төсвөөс олгодог. За энэ тоог бол бид 2022 онд 950 орчим тэрбум төгрөгийг улсын төсвөөс авж исэн бол 2023 онд үүнийг багасгаад 540 орчим тэрбум төгрөгийг одоо авч байгаа. За өөрөөр хэлбэл төсвийн одоо татаасыг бууруулах энэ зарчмыг бид хэрэгжүүлж байгаа. За үндсэндээ 2019 онд энэ нийгмийн даатгалын санд төсвөөс олгож байгаа татаас бол төсвийн орлогын 9.2% байсан. За Дэлхийн банк бол тэр үед нь за 2050 он гэхэд энэ төсвийн татаас чинь төсвийн орлогын 37% болох нь байна гэдэг анхааруулгыг өгчээсэн. За бид одоо энэ зүү зохистой энэ менежментийг хийсний үр дүн дээр энэ тоо ихсэх биш, харин 2023 он төсвийн нийт орлогын 2.7% одоо барьж ингэж одоо төсвийг баталж хэрэгжүүлж байна. За энэ юуны асуудлууд дээр ажлын хэсгээр нэмээд хариулаа. За, чухалмаг шиний асуултанд ажлын хэсгээс нэмж хариулъя. Өнөр хоёр дараа хариулъя. Ажлын хэсгийн 85 дараа. 83. За, чухалмаг шиний асуултанд бас нэмж тодруулъя. За, сүүлийн үед бол энэ нийгмийн даатгалын сан алдагдaltaй явж ирсэн улсын төсөөс ихэхийн хэмжээний татаас өгж байгаа гэсэн ийм буруу ойлголт бол бас байгаа. За энэ бол одоо тийм зүйл байхгүй гэдгийг бол хэлье. За сүүлийн жилүүдэд бол нийгмийн даатгалын сан бол улсын төсөөс ямар нэгэн татаас аваагүй, өөрөө өөрийгөө болгож ирсэн. А улсын төсөөс өгж байгаа татаас бол 1995 оноос өмнө тэтгэврт гарсан хүмүүс, за цэргийн албан агчдын тэтгэврт өгж байгаа мөнгөн дүнгүүд бол манай сандар тавигддаг учраас ингээ алдагдaltaй юм шиг одоо бас харагдаад байдаг. За энэ мөнгө бол одоо ийм хоёр зориултаар өгж байгаа гэдгийг хэлье. За бас нэг зүйлийг бас тодруулж хэлэхэд бол 16, 17, 18, 19 онууд бол улсын төсвөөс мөнгөн дүнгүүд өгсөн. За энэ мөнгөн дүнгөө ковидын үеэр бол 917 орчим тэрбум төгрөгийг ковидын үеэр чөлөөсөн. За энэ чөлөөсөн мөнгө бол нийгмийн даатгалын сангаас гарахтаа за улсын төсвөөс өгсөн татаас нь одоо ингээд шилжүүлэн суутгасан. За дүгнэж хэлэхэд бол одоо сүүлийн жилүүдд бол нийгмийн даатгалын сан бол улсын төсвөөс ямар нэгэн татаас аваагүй, өөрөө өөрийгөө бүрдүүлж ирсэн. За түрүүн манай сайд бол одоо бас хэлсэн нийгмийн даатгалын сангийн харилцахын үлдэгдэл бол 990 гаруй тэрбум төгрөг байгаа. За дээр нь нэмээд аж ахуй нэгж байгууллагуудаас авах авлага бол одоо сүүлийн байдлаар бол 364 тэрбум. За энэ банкудаас болон авах ёстой мөнгөн дүн бол 171 тэрбум төгрөг гээд ингээ манай сан бол одоо бас боломжийн байгаа гэдгийг хэлий. За дээр нь нэмээд энэ гадаадад байгаа иргэдийг бас нийгмийн даатгалд хамруулах талаар бол энэ хуулийн төсөл дээр бол бас бичсэн. За бид нар бол нийгмийн даатгалын бүх үйлчлэгнүүдийг цахимжуулаад дэлхийн аль ч улс орноос бол нийгмийн даатгалд хамрагдах энэ боломж болцоонууд бол бүрэн нэгдсэн. За манай хөтөлбөр нийгмийн хамгааллын ам бол одоо 6 улстай бол нийгмийн хамгааллын хилцээр бол байгуулсан. За энэ бол монголчууд хамгийн ихээр одоо оршин суудаг Чех, Оросын холбооны улс, Түрк, Солонгос, Польш, Унгар гэсэн 6 улсадтай бол нийгмийн хамгааллын хилцээр байгуулсан. За энд ажиллаж амьдарч байгаа иргэд бол тухайн улсад ажилласнаа улсад тооцоолох, за мөн хоёр улсаас тэтгэр авах энэ боломж болцоонуудыг бол одоо бид нэр бүрэн нээж өгсөн. Цаашаад хөдөлмөр нийгмийн хамгааллын ам Шивэд болон бусад монголчууд хамгийн ихэн Казахстан гээд Австрал, Канад гээд монголчууд хамгийн ихээр оршин сууж байгаа улс орнуудтай нийгмийн хамгааллын хилцээр байгуулах талаар бол одоо гэрээ хилцээрүүд бол хийгдэд явж байгаа. За мөн энэ хүн төлбөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд хараад гэртэ сууж байгаа эцэг эхчүүд байгаа. Ажил хөдөлмөр хийж чадахгүй зайлшгүй одоо хүн төлбөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд хараад ингээ гэртэ суух зайлшгүй шаардлага байдаг. За энэ хүмүүсийг бол бид нэн удаагийн
шинчилсэн найруулга хүрээнд бол одоо тэтгэврийн даатгалын шимтгэлийг нь бол улсаас бүрэн даахаар бол одоо бас оруулж ирж байгаа гэдгийг бол одоо бас танд хэлье. За ерөнхийдөө бол сая юм зүйлүүд яригдсан гэж ойлголоо. За. Чалмагш он тодорхой асаахав. За. Чалмагш он тодорхой асаая. За би түр нөгөө 16 18 насны тэтгэмжийн хав юм бод хариултыг авчээ тийм ээ. За нөгөө талаар энэ даатгалын тогтолцоо маань сайн дурын болон албан журам гэсэн хоёр үүтэ зохицуултаар орж ирж байгаа. Хувийн тэтгэврийн сан бүрдүүлэх давхар даатгалтай байх тэр боломжийг яг энэ хуулийн зохицуултаар хийгдэж байгаа болов уу? Энд дээр тайлбар авъя. За тэгээ олон нийтэд бас мэдээлэл өгөхдөө тэтгэврийн шинжилгээ хийх, реформ хийх энэ ажил ийхүү улсын хурлын чуулганаар эхэлж байгаа гэдэг бас хэлхэн зүйтэй байх. Ямар нэгэн байдлаар эцсийн шийдвэр гаргах хилцүүлгийн шат үргэлжлэнэ. Тэгвэр ягаад би энийг мэдлээд байна вэ? Олон нийтэд маань нэг мэдээллийг авангуудаа тэр мэдээллээрээ эргэд олон нийтэд шаардах тийм ээ ийм нөхцөл байдал үүсгэдэг учраас хилцүүлэг эхэлж байгаа шүү гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Баярлалаа та бүхэндээ. За жагсаалмаа гишүүний асуусан асуултанд нэмж хариулъя. За өнөр хоёр дараа хариулъя. Ажлын хэсэг 83 дугаар өгөх байгаа. За хүүхдээ гэртээ хараад ажил хөдөлмөр хийж чадахгүй байгаа ээжүүдийн одоо нэг хүүхдүүд нь 16 насаараа одоо энэ 18-аар одоо төлөх юм уу гэдэг асуудал яригдж байна. За манайх бол хуулийн дээр бол хүүхэд бол 18 нас гэд орсон учраас яг 18 насаараа ингээд зохицуулт хийгээд оруулж ирсэн гэдгийг хэлیں۔ За бидний оруулж ирж Монгол улс бол олон давхар тэтгэврийн тогтолцоотой байна гэж том ялж байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны мөрөөр хөтлөрчсөн юм байгаа. За бид нар бол олон давхар тэтгэврийн тогтолцоог бол санал болгож байгаа. За энэний 3 дахь давхарг нь бол хувийн нэмэлт тэтгэврийн тухай хууль байгаа. За хувийн нэмэлт тэтгэврийн тухай хуулийг бол сайн дураар байхаар бол бид нар хуулийн төслийг оруулж ирсэн. Хүрвдэрч гүшүүн асуултаа асаая. За. За өнгөрсөн хавар засгийн газараас өргөн барьсан нийгмийн даатгалын багц хууль миний өргөн барьсан дөрвөн хууль